Дайчид Мариндо! Я 1986-аас 93 он нийгмийн бүгд нэг талбай дээр сагс, волейболоор өрсөлдөнө, спорт бол бидний хэл. Дайчид Мариндо, Бахархат Монгол. Бид бол нэгэн цагаар хамт үзэн бидний нэггүй. Буян тухай цугдаа далга ташаа тасахгүй өчигдрөө санаж өнөөдрийг бүтээж байна. Дайчид Мариндо. 1986-аас 93 оны 8 төгсөлтийн багуудын дундах Дайчид Мариндо Бахархарт Монгол спортын арга хэмжээ сагс болон волейболын спортын нэгдсэн тэмцээн болно. 2026 оны 3 дугаар сарын 27-ноос 29-ний өдрүүдэд Буянт ухаан спорт цогцолборт зохиогдоно. Зохион байгуулагчид Монгол 88 амба, Монгол 93 оны төгсөгчид. Монгол 88 89 90 оны хон 91 92 он жавуда Монгол 93 оны хон нэг дээрээ. Чиний дурсан.